За сайн бацхан байна зү тэ. Өнөө өдөр дэнс нэвтрүүлэг сая дунд хоёр урааны талаар нэвтрүүлэг хийчихэд тэндээс нэг 80 да түл шавсан баг банка дүүргчээд 260 орчим километр явахад баг банк дүүрэн шаху бензин маа дуусаад ороод ирлээ. Тэгэхээр одоо бас дизель энэ түлшний асуудалс жоохон хүнд санагдж байна. Дээрэс нь 92 бензин, 95 бензин 80 хөлсөн гэдээ би заварга сарын өмнө пост тавиад улсаас тэр дорн шалгалт гаргаад за дээрэс нь би хажуу талаас нь хянагчаар яваад түлш шалгасан, чанарыг шалгасан асуудлыг одоо та бүхэн мэдж байгаа бох. Тэгтэл тэр дээжний хариу өнөөдрийн хүртэл ард ирээд дийл болоогүй. Шудраг урсгалын хэрэглэгчийн газар уул уурхай яам мэрэгжлийн хяналтынхан цуг явсан. Тэр хүмүүс бүгдээрээ шалгалтын үр дүнг мэдж байгаа. Дээрээс нь тэр дээжийг шинжилсэн хүмүүс байгаа. Тэгээд тэр энэ хүмүүс яагаад одоо болох чив чимээгүй байна? Энэ их сонирхолтой байгаа. Тэгээд ер нь бол миний сонссноор бол тэр шинжилгээний хариу өөдөртөө гараагүй. Нэг бол баттай хэлнэ. Тийм учраас тэгэд нэр сая бараг 260-70 км-ийг бүхэл бүтэн банк дүүрэн бензинээр орж ирнэ гэдэг чинь. Тэгээд дизлэр орж ирнэ гэдэг чинь арай л аимшигтэй санагдаад. Тэгсэн чинь харин сая нэг төрөө бас нэг хөдөө явах гэж хахад шарын гол руу бас нэг уурхайн талаар нэвтрүүлгийг явах гэж хахад нэг зам таарсаахгүй. Туслаад ингээ хийж байгаа юм чинь дэмждэг учраас банкийн чинь нэг ч явахад нэг дүүргээд үгүй гэж амласан. Тэгээд тэр ах маань за орж ирэхэд дөнгөж сая юунаас одоо Оросоос орж ирээд Монголд орж ирээд шууд тэндээс бөөнөрөнд түгээдэг газраас литр шатхууныг нь дизель түлш литр шатхуун 100,000-1,150 төгрөгийн хооронд авдаг юм байна. Бөөндөж 1,000-1,150 төгрөг. Одоо тэгэхээр Улаанбаатарт байгаа 1900 гэдэг дизель түлш тэр бөөнийх нь Улаан Монголд ороод ирсэн түлш нь 1,150 гэж байна. Тэгэхээр одоо бараг 800 гарын төгрөгийн ялгаа байна. За дээрэс нь 92 бензин одоо бол Улаанбаатарт 1400 та байгаа. А тэгвэл тэр бөөнийхөө газараас бараг 900 гарын төгрөг 1000 хөрөхгүй төгрөгөөр авдаг гэж литр тутам. Тэгээд би энийг баталгаажуулахын тулд одоо нэг хүнтэй ярих шаардлагатай. Энэ бол нэг түгээгч бөөнөрөнд түгээдэг юм хариуцдаг хүн гинэ. Тэгээ би ийшээ яриад би асуугаад их спикер дээр тавиад зөв бүхний ил тоодоор яг шударгаар л ил тоодоор явуулна. Асуугаад их хүний дугаарыг намайг гаргаж ирэх ба. Сэмбэно. А энэ нөгөө шатхуун бензин бөөнөр нь өгдөг цаг мөн үү? А би энэ хоороо нөгөө юу яах гэсэн юм аа? Нилэн олон литр их хэмжээгээр дизел 92 95 өдр авах гээд байгаа байхгүй юу? Хаана вэ? Үйл ажиллагаа яваад байгаа гэсэн. Одоохондоо яг үйл ажиллагаа явуулах шинээр явуулах гээд байгаа юм аа. За яа гэж нөгөө эм юу хариулсан гэж юу да хинтэй аймагт хинтэйг хариуцгаа. Гэхдээ би юу мэдээлэл авах болох уу? Би болохоор яг тэр боо хариуцсан хүн биш байхгүй юу? Гэхдээ дизель түлш одоо литр нь ямар үнэтэйгээр буундж байгаа вэ? Харин тэрийг би хариуцсан биш юм аа. Аа биш юм уу? Хэд гэсэн дугаар аа? Хэд гэлээ? За ингээд аргагүй ихэнд одоо үннийг яхаханд бол худлаа хэлхээс өөр арга ойлгоорой. Түүн бөөний цэг нь ямар үнэтэйгээр борлуулж байгааг та нарт сонсох гэсэн. Монголд ямар амар дамал зарж байгааг өчнөө нэг байна уу? Оо байна сайн байна уу? Би нэг хинтэд нэг юм бөөний одоо шатхуун матхуун түгээх нэг юм эрхлэх гээд байгаа маа. Тэгээд танах бөөний бөөнөр нь зардаг гэсэн. Тэгээд
Танахаас одоо амхандаа бас авах гээд дизель түлш 92-95 л авах сонирхолтой байна. Тэгээд үн ханш нь ямар хуу байгаа болов тэрийг мэд хэрэгтэй байна. За 92 шнөө. Тий 92. За 92 бол 1820 байна. 1820 уу? А 92 800-аар бөөндөж байгаа юм уу? 820 төгрөгөөр. 820. А за. Тэгэд 95 нь хэд байна? 95 бол 1650 гэж байгаа маа. 1650. Оо, жоо унтаа байгаа юм байна те. А дизель ямар байна? Дизель бол 1240 төгрөгч байгаа маа. 1240 өгч байгаа. Гэхдээ эн чинь олон литрээр авал өвшө амдрах боломжтой юу? За ер нь бол 7 хоногт нэг 100-аас дээш литр л авах бах та. Эхний ээлжинд бол 7 хоногт 100-аас дээш 100,000 литр. Тэ. За түүний эмдэс ч яриллах болох юм шиг байна. А ярилцаад болох юм байна те. Тэ. А за. 10-аар болох. Тэ юм уу? А наа ч юм бол яг Оросоос яг орж ирж байгаа яг стандартын бензин тэгэл наад бөөнийхэн зэрэгс учраас авна шүү дээ тий бид нар өөрсдөө. За манайх үү шүү дээ. Тэгээд бид Улаанбаатарын агуулах гайлын агуулах. Тий гайлын агуулах аа. Гайлын агуулах. Манайх Кансон Ностерт. Тий мой компани аа. А за. Роснефтийн энэ үн саяны хилдэг үн чи Роснефтийн үн эс тээ тий. Роснефт Кансон хоёр яг ижил хүн таа. А дон А за ойлголоо. А гэхдээ төсөндөө бол Роснефт байгаа га 90 бол Роснефт байгаа. Эндээр бол амины газрын байгаа. За. А тэгээ одоо бичиг баримтаа бүрдүүлээд гэрээ мэрээ хийгээд тэгэл ингээл стандарттай байгаа явчихна шүү дээ тий. Тэгээ бүх юм энэ хотын дагуу. За за. За баярлалаа. Ойлголоо хөө. За. За, арахгүй ихэнд худлаа ярьлаа, уучлаарай. Гэхдээ нийтийн эрх ашигын төлөө худлаа ярихаас өөр зам байсангүй.